Сэмтэнэл холон байан шинхэмжлэхтээ тавтамоорл. За энэ удаагийн дугаараар би та нартаа бүр үүнээхэр сонирхолтой хөний талаар ярьж өгөх гээд догдлоод сууж байна. Энэ залуу бол Японы шүнийг эзэгнэгч шүнийн хаан гэж нэрлэгддэг. Тэгээд зөвхөн энэ залуугийн байга VIP өрөөнд нэохын тулд эмэгтэйчүүд 600 долларыг төлдөг. Роландт дэ фэйс ту фэйс уулзалт биш жүрдөөл тэр VIP өрөөнд нэрхэн тулч тэ. Тэгэж болог Роланд 2018 он өөрийнхөө төрсөн өдрөөр 1 хоногийн дотор. За өөрөөр хэлэхэд бол 3 цагийн дотор 60 сая Йени хийсэн гэж үзээд байгаа. Өөрөөр хэлбэл зөвхөн Роланд төрсөн өдрийн минь хөрөхийн тулд төрсөн өдрийнх нь баярыг хуваалцахын тулд эмэгтэйчүүд таахс төлж орсон бөгөөд тэр нь нийт үнийн дүндээ 60 сая Йени болсон гэсэн. Тэгээ энэ залуу яг юу хиидэг, яаж мөнгө олдог, яагаад эмэгтэйчүүд энэ залууд бүр өхөн хатан дурлаад байгааг шалтгааны талаарх гойгой фактуудыг энхүү бичлэгээрээ үздэгэй. Өнөдрөн гал дүр болох Ролендинжийн нэр бол Fogo Matsugo гэдэг 1992 он төрсэн тэгэхээр одоо 32 настай гэсээг төрэр Японы номер 1 хост бол чадсан. Одоогоор яг сүүлийн 10 жилийн хост гэдэг ажлыг хийж байгаа. За хост гэдгийг нэнгл үгнэс тайлбарлах юм бол яг Монгол хэлэнд орчуулбал яг team ажил сгвал яг тим үг гэж болов орчуулахт гом бээн лээ би орчуулгач үдсэн тэгтээ яг хост гэдгийг утга нь болохоор энэ хүмүүсийг одоо энтертейн хийх буюу хөгжүүлэх зугаацуулах гэсэн утгыг илэрхийлдэг за тийг гадаад орнод ер нь японы соёлыг мэдгүй хүмүүсд болвол эртээ хостыг эртээ биеийн үнэлэгч гэж харах тохиолдол зөндөө байгаад дэдик тэгээ энэ талар ч гэсэн хүмүүс их буруу ойлголттой байдгаа за тэгтээ хост гэдэг нь яг юу хийдэм бэ гэхээр ялангуяа эртээ хост Шу. Одоо юу гэдэг нь Солонгос болон Японд архиух соёл байдаг ч тийм архи хин нэгэнтээ архиуж юм ярьж сууна гэдэг бол одоо үнэхээр тийм одоо хүн тэтгэлтэн цааш юм бэ гэвэл энэ бол одоо нэг тухай хүнд өгч болох хамгийн одоо нэг хүндэтгэлүүдийн нэг хэлбэр гэж ойлгож болно. Тим ч чаас одоо энэ хоостод чи нэг нэг клуб дотор байдаг. За тэгээд эмэгтэй хүмүүс эмэгтэйчүүд тухайн одоо хоостод байгаа клубт ороод хосто сонгоно тэгээд тэр хост бол тухан эмгтэй хүн яг ямар ир хүн ихсээд байгаа нь тухан цаг үед яг юу ихсээд байгаа трийг нь одоо мэдэрч тухан эмгтэй хүнд одоо ярээний болоо зэтгэл санааны юм таашаалыг өхөстэй гэх юм уу Гэхдээ ерөөсөө шууд ингэж онтаал юм уу бэлгийн харилцаанд орно гэж ойлгож болохгүй. Одоо тэр клубүүдэд нь бол ямар нэгэн байдлаар ор байрлах ч юм уу. Тэ ингэж бэлгийн харилцаанд орох тэмцлүүд бол байхгүй. Гэхдээ тэр хостуудын ажлын дүрмэнд нь болохоор бас ингэж тэг бэлгийн харилцаанд орж болохгүй гэсэн тэм залт дүрмж урамж гэдэг юм уу тийм юм бол ерөөсөө байдаггүй тэгээ hosting... хостийн одоо зарлаг... тухайн оройны зориг гээд тухайн эмчтэй хүнийг аль олох хүссэн зүйлийг зүүлэгэн... нь түүнд мэдрүүлэх тэгээд аль болох нөгөө эмчтэй хүнээрээ уух юм ахвах ахуэлэх... клубдээ ингээд мөнгө зарцуулах тэр зоригтой байгаадгаа тэгжиж одоо тэр хоостч энэ шүнийн цалингаа авжин гэсэн үг гэхгүй Тэгээд бас дээрэс нь хоостууд тухайн имитэйчүүдэд яг имитэй хүн гэдгийг нь мэдрүүлэх одоо үед нэг хөнгөн байдлаар фрити сетинг нэг гэх юм уу те чууд одоо нэг муухай утгаараа ингээл би чамаг хүсэж ингэ гэдэг юм уу те тийм байдлаар сетинг нэг биш нэг хөнгөн ялдамхан байдлаар сетинг нэг тухайн имитэй хүний гой ялдам те имиттэйлэг зан чанарыг нь гаргах бас нэг тийм зөригтой байдаг аа тэгээд имитэйчүүд болол үйлчлүүлэгч тос бүрээсээ хамаараад тухан хоостоос янз бүрийн зүйлийг хүсэжтэй тээ тухан хүнтэй ингээ ярилцаж суумаар байна уу эсвэл зүгээр л тухан орчинд өөрийгөө гоёор мэдэрвэр байна уу эсвэл ингээ нэг найдвартайга сууж юм ярьж аам шиг 10 мэтрэмж аммаар байна уу гэд яг энэ бол тухан хост хэрхэн мэрэглэснээс хамаарад нөгөө өөр ихэнх үйлчлүүлэгчиг уншаад тэр хүсэн зүйлийг нь гаргаж өгөх юм бол одоо хамгийн чадварлагтай ороод тэр чиг нэгээр их хэмжээний мөнгөийг олох боломжтой байдаг. Ролэндиувд гэвэл хилсэнглэн Японы номер нэг хост гэж яВД. Тэгээ яг энэ хостын ажиллаа хийгээд Роланд бол жилдээ хамгийн багтаа 2.8 сая долларыг олдог. Тэрэр ер нь ол энэ маш олон рекордуудыг эвдээд байгаа шүү дээ. Одоо хамгийн өндөр төлбөртэй хост гэж нэрлэгдэх болсон нэг үнс нь бол Бичлэгийн ихэнх дэлхийн зөвшөөрөл 2018 оны төрсөн өдр байсан. Бас дээрээс нь сайхан төрөр нэг сарын хугацаанд 42 цай яныг хийч чадсан юм. Зөвхөн энэ хостта хийгээд гисөө шүү дээ. Тэмч учраас одоо Японы номер 1 хост гэж нэрлэгдээд байгаа. Тэгээ Роланд Ягад ингээ хост болохоор шийдсэн бэ гэхээр ер нь бол 10 жил байхтаа нэг лэн сайн сурдаг байсан. Тэгээд Токиогийн сургууль бараг тийм урилга авсан юм уус гэл тэр сургуультай тэнцсэн юм уу ямартайч тэр сургуульд орохоор болсон юм байх тэгсэн чим яг сургуульд орохынхаа өмнө хэн роланд боддог та тий зэ биеийн сургуульд ороод мэрэгжлийн амжилттай эзэмшлээ гэж бодход би сургуулаа төгсөөд тэн японы энгийн нэг корпорацад ажилд орно тэгээд дунджаар миний сарын цалин бол 200 мянган ен байнаа тэгээд би бүхэл амьдралын туршид яг ийм хэмнэлээр амьдрна гэж үү тэгээд дээрэс нь миний олж авах сарын орлого надад өөртөө маань тийм ханэмжтэй биш байгаад ингэж амьдрна гэдэг өө утгагүй гэж шийдэнгүүтээ 18 настайдаа шууд сургуулаа орхингуйта хост болохоор шийдсэн юм. Анх төрөр бол хостинг карьераа эхэлж байхдаа Zebra гэдэг клубээс эхэлсэн. Гэхдээ дөнгөж карьераа эхэлж байхдаал тийм ингэж хүмүүсийн анхаарлыг татал, хайр игдтал ингэж олон үйлчлүүлэгчтэй байсан гэвэл үгүй. Анх Ролэнди карьер эхэлж байхад бүр үнэхээр хэцүү байсан. Заримдаа бүр ингэж хоногийн хоол авах ч тийм мөнггүй өдрүүд Ролэнда зөндөө тэр үе дээр олонд бүр заримдаа ингэж шүдний оо хүртэл идэх талаар бодчихсон гэж байгаа аахгүй юу. Тэгээ тэр үе дээр олонд өөртөө нэг шийдсэн зүйл нь юу юм бэ гэхээр би одоо шүдний оо иднэ гэдэг чинь юу гэсэн үг вэ хүнд ингэж нэр төр гэж байхстай тэгэд хэрвээ би нэр төрөө уландаа гიშгээд өөрийгөө хүндлэхгүй байхаан болвол би цаашид хинч биш байх болноо хостуудын гудамж дэнгдэг гэж байгаа аах юм ер нь ал ингэ тэр гудамж дэнг гэж яаж үйлчлэгчдээ дуудаж байгаа штэ тэ хөөй сайхан бүсгэн минь над тэр хүрээд ирээж хоёул хамт юм ууж гэдэг юм үү тэг ингэдэ одоо өөрөө тэр үйлчлүүдчийг ингэ татж дуудаж байгаа гэс үг Ролендийн тухайд энэнд бол нэг тийм саашаалтай ханддаггүй яагаад вэ гэхээр өөрөө ингээд хоньгийн хаалаа олохынд бол үйлчлүүлэгчийн араас нэг өдөр гүйж болно 2 өдөр гүйж болно гэ. Ингээд гүгээд би карьерын туршид ингээд Google ах юм бол надад нэр төр гэж юуч байхгүй тэгээд би нэр төргүй байх юм бол хинж биш байна гэж үздэн учраас ингээд тухайн үед өөртөө яг зориг тавьангутаа үйлчлүүлэгчийн араас гүйх бис харин хүмүүстэй харилцах харилцааны талаар ингэ судалж ирсэн байна. Яавал ингэ хүнийг өөртөө татдiin, яавал тэр хүнд гүн сэтгэл төрүүлдэл төрүүлдэин, яавал би хүнийг илүү ойлгохын гихмишлэн гэр одоо юу гэдэг хүнийг бүх талаас нь судалж ирсэн гэх юм уу? Тэр ч утгаараа ингэ тун удлгүй дүнжиг 26 настай байхдаа өөрийнхөө карьерийн хамгийн оргөл үедээ хүрч Японы номер 1 хост болчихсон байна. Гэр бүлийнхэн тухайд гэх юм бол ер нь бол боловсролтой гэр бүлээс гаралтай, дунджаа эндрэлтэй ер нь нэг тийм муудаа бол орохгүй заяа ер нь баг ингэ дээгүүрт орох хэмжээний гэр бүлээс гаралтай. Тэгээд анх түүний хост болоход бол нэг тийм саашаж болж хүлдэл. Нэг тийм саашаж болж. Ёо. Нэг тийм саашаж болж. Ёо. Нэг тийм саашаж бол. Ёо. Нэг тийм сайшаач бол хүлээж аваагүй. Тэгтээ ерөн ол заавал энийг үгий хэлээд явах дээ ерөн ол ингэ тэгэх байхааа за болив байли ингээ хэдэн минут чинь лээх юм ди юу яа ол энийг түр тай ерөн ол нэг тийм дуртай бол хүлээж авах гэ заяа тийг ё нөө ин хүмүүс яар тинийг үеч төхтөн энийг ск юм дэр нэг энийг дэжээд юм тэнхэтэтэх. За одоо бүгд ойлгоцсон байх. Энийг 4 5 давталт яриад авах юм шийдэх. За миний юу гэж хэлэх гээд байгаа хүмүүс аль хэдийн ойлгоцсон байхаа. За тэгихти ямар ч л хэлсэн гэргийнх нь ол бүр ингээд 100% бол эсвэгүцэй гүм бэнтлээ. Ёо эний чиснэ дараа нь ярах гэжсг юм мартчих юм. За. Тэгээ Роллендийн тухай үг гэх юм бол үнэхээр анимит бол дуртай. Тэгээд аав нь ч гэсэн ингэдэ анимит бас юм холбоотой байсан мэт л холбоотой юм ямар нэг өдөр л ажил хийдэг заа юу. Тэгээд Роллен ингээд ахлал сургуульд орохосо өмнө 10 жилийн турш сокер тоглосон. Тэгээд сокер тоглож байхдаа аним үздэг хүмүүсийг үзее адтдаг. Юу нэ анимт анимт нэг тийм дургу байсан мэлээ. Тэгээд яг ахлал сургуульд ороод эхлэхдээ буцаад ингээд анимд дуртай болоод үзеж ихэлсэн гинэ. 「八百王」っていうホストを題材にした本当に田舎の日本の田舎に住んでるまあ学校もちゃんと行ってなかったような何もない人がその東京に来てホストになってサクセスしていくみたいなストーリーの漫画があるんですがそれ見た時に僕サッカー選手にこうなりたかったんですけど。うん もうプロになれなれくてで何もこうすることがないなって思ってた時に新しい夢って何だろうって思った時にその本見てああもう俺これ峠の歌舞伎町で。 хост тооч тестнийха дараа шууд роланд өөрийнхөө амьдралд зориг тавиан гутай би яагаад ямар нэгэн хүн байж болохгүй гэж бодонгууда шууд хост болохоор сэтгэл шулуутсан гинэ. Тэгээд одоо энэ аниме мен аниме гэх юм болов уу аниме гэх юм болов уу anyways тэгээд буруудууд чи бол намаг уушлаарэ. Ямартайч аним хийдэг ийм австрали залуу байдаг одоо японд амьдардаг тэгээд энэ залуу болохоор одоо 3 сая гаруй subscribersтай youtube дээрээ тэгээд анимтэй холбоотой бичлэгүүд хийдэг энэ залуу нэг өмнө яг Японы хамгийн номер нэг хост болох энэ Роландын гэрт хөөм тур хийсэн гэх юм уу те гэртэн зочилж ороод гэргийн танилцуулга анимын тухай ингэдэл ярилцсан баггүй юу одоо энэ Роландын амьдардаг Токио дахь гэр нь олоо 10 сая долларын үнэтэй энэ гэр нь гаднаасаа ч тэр дотроосоо ч тэр ер нь л нэг хүйдэ бараг шилэр бүтсэн гэж хэлж болно Роланд гэрээсээ шууд ингэдэл битүү шил агаа штэ одоо тааснасаа хань хүртэл тэнгүүт гэрээсээ ингэдэл бүх бүтэн одоо ингэ токийог толдох боломжтой ёо тэр вив нь бол үнэхээр гоё дөхөө тэгэ хамгийн ажилттай нь гэх юмэл ролэндийн герт зүгээр битүү тол өйдөг заа юм бараг шалнаас нь бусад бүх юмтайл ханын тойл таазан тойл гэдээр нь бол хаашаа л харан данда тойл байдаг тэгээд энэ залууч гайхад атсуул штэ те youtubeр залуу тэгээд яаг танааг гэргийн тойл агаан бие асуусан чинь танааг гэрт байдаг тойр хамгийн том нь ямар хэмжээтэй ингээд зөрүүлэт асуусан чинь youtubeр залуу за ер нь хамгийн том л гэхэд бүр маш жижиг хэмжээтэй те гэж хэлсэн тэгсэн ч роланд хэлэхдээ чи тойлг өөртөө итгэхитгэл гэж бодохгүй нь чи бодтоо өглөө сэрэд чи өөрийгөө ямар гой залуу ямар гоё битэ ямар мундаг гэдгийг чи толинд өөрийгөө бүх өнцгөөс ингээ харах боломжтой ш Yern en deer orson <imitation> hairuulbur n drolondi hairuulbur unkhir danda goy goy hairuultuud eel le ta nar baraag enig uuzkhid bol bol iluudtuk goy bichlig bolno za tge goln ishte untlahi uureen chgsen bituu toil za yu untlahi uureendn inge zuur nigil or baaga tgeed shaln toilbish busdn inge bugdere toil enig e ikh tailbirlagta bolohor inged chiin inje inged imektei hamtrakchtdae orj irlege gich botkhod ter imektei chin chamaag bukh unzkhos harnge bodtoo unkhir goy bish geju гэж хэлсэн. Ада юу гэмдээ үнэхээр яг Ролэндийн ярилцлагуудыг харах юм бол үнэхээр өөртөө хайртай залуу, өөртөө ихтэлтэй залуу гэж хэлэхээр ийм залуу байгаад байгаа аахгүй. Тэгэд Роланд чи өөрөө ийм Роланд Шоутайм ёо за нэрийн буруу саначла ямартай ч юм роланд гэдэг юм youtube сувагтай тэгээ нэг сая гаруй сабскрайбертэй тэгээ энэ дэрх би англ хэл дээрх бүх бичлэгүүдийн үтсэн тэгээ тэрнээсээ та нарт ер нь бол хүргээд байгаа шүү тэгээ гэрийг нь харах юм бол гэрийнх нь гэ өрөө болгонд ингээд бага роланд хаус гэсэн юм бичиг байдаг тэгээ гайхад танаа гэртчийн яагаад юм их дандаа бит Роланд Хаус гэ битцэн юм лого шиг юмнууд байгаад байгаа юм би гэсэн чинь Роланд яг нэг аним дээр гардаг шиг за ер нь кинон дээр гардаг шиг ингээд гертн ингээд айгүй олон шат байгаа өнцөгтэй юмнууд байгаа тийм үү тэгэнгүүтээ би магадгүй нэг удаа ингээд халтраад удаад толгоёо бirteгээд ой санамжид алдлаа ч юм уу хаана байгаагаа мэдгүй байлаа гэж бодоход би хаашаа л харна аа Ролэнди Хаус дотор байгаа юм байлштай гэдгийг ядч ил мэдэх боломжтой кийж хэлсэн. Тэмч учраас ер нь аль гэр ихний хаа сайгу дандаа Роланд Хаус гэж байдаг. Тэгээд ер нь ч би боди каунц чи хэдийн бэ Роландас асуусан. Тэг боди каунцыг тайлбарлахтаа бол ер нь аль хүнтэй унтах, эмэгтэй хүнтэй харилцаанд орохыг би ойлгоод байгаа шүү. Эсрэг хүстэнд харилцаанд орохыг. なん人と遊びました?なんだろう?普段なんかコーヒーとか飲みます?あ、飲みます。で、今まで何杯飲んだか覚え <laughs> てますか? そういう感じなんですよ。かっこよすぎんか <laughs> 答えたくないっていうよりも答えられないが、ちょっと正解かもしれない。<laughs> いやー моо сөөзөндөө омагас шинаа. Би чам нэгэл таого хэлхийг үсгүү байгаад ч юм уу таого нуурж байгаа тохиолдол ерөөсөө биш. Харин ч би зүгээр үнэхээр л тэр тоонуудыг санахгүй байгаа учраас чамд хэлчихдэггүй байга ма гэж тайлбарласан. Ер нь бол Ролэнди ажилчин эмэгтэйчүүдтэй уулзах штэ тэг. Тим ч учраас одоо яг хідэн эмэгтэйтэй уулцсныг бол мэдэхгүй л тээ. Хамгийн баг таг нь бол хүмүүс дунджаар 1000 гэж үздэг байган байлээ тэгээд гихтээ олвол ингэдэ үйлчлүүлэгчдээс автırж исэн гэсэн тэгээ авчирхтаа олвол одоо гэр ихнийнд jacuzzi байгааг хгүй тэгээ хамттай усанд энэ одоо роландтай jacuzzi-нд цуугаад токийог толдоо тэгээ дараа нь одоо юм үзэж суудаг хэсэгт нэгэд хамттай ликор ч юм уу дикила уу гутаа унтлахын өрөөнд нь ордог юм байнаа Хостодод бол хамт ингээд одоо унтхгүй байх ч юм уу харилцаанд орохыг бол хоригдtukгүй мэн хэрвээ одоо нөгөө харилцаанд орж байгаа хоёр хүн чинь өөртөө хүсэхийн бол одоо тээр клубээсээ гараад цааш нь үргэлжлүүлээ date болцоо хийх боломжтой байдаг. Тэгээд болцоо чинь тэг үнсэлцээд ч дуусах жолн эсвэл тухан сайхан хоолн дороо л яриа өрнүүлээд ч дуусах жолн эсвэл романтик харилцаагаар бас дуусах жолн. Тим ч чаас тэр болцож исэн эмгтчүүдээ гэр төвчиржсэн тохиолдлууд бол байсан мэн. Тэгэхээр Олонд энэ илэн таалангу байдлын нэг зүйл нь юу вэ гэхээр одоо өөрөө хэн гоё харагдаж байгаа байтал тэр бүгдийг ерөөсөө хүмүүс нуугаад байгаа бөгөөд нийт төлөвлөл тэрээр яг одоогийн харагдаж байгаа төвшин төрхийн тулд 10 жилийн карьерийн туршид нийт 10 сая ени гоо сайхны мэс засал хийлгэсэн юм. За одоо эндээ ол юу ээ дийн те ингээд давхраа ойулах, хамрынхаа хэлбэрийг засах, нүурнийхаа хэлбэрийг засах гих мэтлэн гэр иймэрхүү ажилбаруудыг хийлгэсэн юм. За тэгээс сар болгон болов 200 мянган ени нийт гоо сайханда бас зарцуулдаг филлер хийх ботокс шахуулах гэдэг ингэ ер нь өөрийнхөө гоо сайхан байдлыг авч үлдэг темирхүү ажилбруудыг сар болгон хийлэгдэг Тэгээд гарында та нар beast-те 65 долларын Joe Malone-ийн гарны тосыг түрхтэг. Гар нь бол ямар ч зэрэгтэй хүний гартай харьцуулшгүй, баг юм хөтэй хүний гараас ч зөөлөн, тийм торгомсог гартай, гаранд нь ямар ч тийм өсөө байдаггүй. Хэрвээ гадуур гарах тохиол гарах юм бол дандаа юм савхин бэлий өмсдөг, гараа гимтээхгүй тулд. Тэгээ тэрийгөө өөрө тайлбарлах та ингээд үучлүүлдэг чид та уулзахын тулд ингээд надтай гоё байхын тулд ярьсахын тулд их мөнгө төлдөг тэгээд би тухайн эмэгтэй хүнд мэдээж гоё сэтгэдэл төрүүлэхийн тулд өөрийгөө ингээд танилцуулж гар баринаа тэгээд тэр эмэгтэй хүн миний гарыг барихта одоо юу гэдэгтэй жоохон тийм хөрүүн онцгүй тийм арис байх юм бол тэр хүнд одоо миний тааларах юм сөрөг сэтгэл үлдэн а эсэргээрээ үнэхээр тийм гоё зөөлөн бариад ямар тийм гоё гар байх юм бол тэр хүнд миний таларх гоё сэтгэл үлдэн гэдээ ер нь гарынхаа айсанд бүр үнэн хээр анхаарал тавьдаг тэрч бүх хэл өглөө босоод хийдэг рутинүүдийнх нь нэг гэх юм бол шүтамаа ингэ дугаачган гута ингэ хумсаа ингэ өдөр болгон гэж үрж хэлбэржүүлдэг а гэхдээ яг хумсаа ингэ кэлтгэвэлч болвол одоо хумсны бодон энэ төр бол төрөхтгүн бэлээ тий яагад вэ гэвэл эмгтэч үд өргтөх хүний гар гой байхад дуртай. Гэхдээ хумс гой байхад ч илүү их дуртай байдаг. Гэхдээ хумс нь ингээд хэд гялтанаад анхаарал татах юм бол тэр эргэж төчүүдэд имэгтэйчүүд дургу байдаг учраас хумс энтре ингээд гялтагнуулахаас илүүтэй хэлбэржүүлж үрч янзлдаг. Йоо ингээ харахаар баг имэгтэй хүнээс илүү өөртөнг ингээд анхаарал тавиад байгаа байхгүй би ч одоо тэ хамгийн сүлд хизээ хумсаа өрсөн билээ гэж бодход бол яг өдрө болх юм рутин бол хийдэггүй ш мэдээ ч хэрэг энэ өөрөө ямар харагдчих байгаагаар мөнгө олж байгаа тийм үе. Тим учраас гэрээ ямарчлаэс ийм халуун байлгад юм бэ? Яг нь өөрөө нэг тийм хүүтэн дургу гинэ. Тэгээд Японы зун нь хүртэл өөрт нь нэг тийм хүүтэн санагддаг гэж байгаа. Тим болохоор ингээд гэрээ баян халуун байдаг. Орносо буугаад шалан дээр хүрхэд хөлөө ингээд дааруулахгүй толд шалныхаа халаалтыг баян гасалттай байлгадаг. Бас дээрээс нь ундлахын өрөөнд гэхэд 3 чийгшүүлэгч байдаг. Өрөөнийхөө чийгшлийг 70 хэмд байдаг. Тэгэхээр юухийн ингийн чигшлээс бол асар их чигшэлтэд байх гадаш тээ. Тэгээд хэд их хуура уур амьсгал өөрийнх нь нарсыг ингээд хуура болгоод го сайханд нь сүргээр нөлөөлөх учраас аарсай айл болох гой зөүлэн байдлыг нь хадгалж авч үлдэх юм бол дийнь хүү маш их чигшүүлэгчтэй чигтэй орчинд чигтэй орчин гэх нөтэлхэн зүг үу. Ямар ч байсан ийм чигшэлтэд байлахад дуртай байдаг а. Тэгээд роол нь ингээд өглөө басанготой шүдэн угаадаг, шүдэн угаах та нэг шүдний статик байнга хэргэлдэггүй эсэргээрээ дандаа нэг удаагийн шүдний тойд үзэжтэй дандаа өглөө сэрэл шин нэг удаагийн шүдний тойцыг задлаад шүдээ угаадаг. Роланд өөрийнхөө шүдэнд бүр үнөхэрийн хайртай харсан хүн болгонод Роландыг ямар гоё шүдтэй юм бэ гэж хэлдэг учраас тэр ч утгаараа шүдээ бүр улам ихээр ачлахыг хүсдэг гинэ. Дэгтэ хамгийн хатшгалтай зөвлөний юу гэхээр тэр шүдний тойд шүдийг нь уугаагаа байгаа биш хайрын ч эсэргээрээ тэр Шүдэн барах шүдний сойзыг үрж угаагаад байгаа юм шиг тийм мэдрэмжийг авдаг гэдэг өөрийнхөө алдар тишлийг хэлсэн. За Ютач Роланд бол үнэхээр анимед дуртай гэж хэлсэн дээ. Тэгээд энэ хоёр маань нвтрүүлэх хаан туршид хэд хэдэн аниме дүн талаар хэлсэн. Уу нэри яг санчлаа. Ролэндийн аав нэштэй та нар Dragon Ball Z гэдэг энэ хүүхэлдэг үзчихсэн үү? За аним бах тийм үү? би энийг багаах та бүр амар хүнджижсэн дараган бол зэд дараган бол жий иллю ингээд өөр өөр нэр нүдтэй шүү дээ тэ тэгээд би бүр үнэхээр энэ хүүхэлтэнд өгдөг гэсэн түүх тэгсэн чинь ролэнди аав нэшт энэ дараган бол зэд гэдэг Хүүхэлтэйний дууныхын гитарын хэсгийг тоглосон гинэ. Дууг нь болохоор энэ Японы суперстаар ер нь Японд амар алдартай им дуучин байдığım. Тэгэд энэ дуучин А2-ийн нилэн тим сайн харьцаатай байсан. Тэгэд хамт аялын тоглолтор гадаад тодор нилээ явддаг байсан учраас Roland хүртэл энэ одоо энэ дуучинтай маш их цагийн өнгөрөөдөг. Ролонды гар дээр авал өргөж өргөл айгу тийм өхөрддөг байсан мэн. Тэг тухайн үед Ролонд бодохдоо энэ гачаан урд үзтээ хөвшин өнчөөтэй Ямар сони юм бэ гэж бодตก байсан чинь том болоод хаарсан чинь Японы супер од дээсэн байлээ шүү дээ гэж би дотор бодсон гэж байгаа ххуу юу магдгүй аав нэгээд анимтэй холбоотой юм ажил төрөл хийдэг байсан болооч тэрүү багасаа ингээд анимд дуртай болсон байж магдгүй гэж хэлээ хамгийн дуртай аним нь болохоор энэ Rock Cube гэдэг аним байгаа хгүй энэ дөр одоо юу гэдэг маш олон догтуд нэг зориг тавиад тэрний ха төлөө тэмцдэг тухайн ер нь бол ихвчлэн эмгтээ гол дөрүүдтэй юм аним юм байна л да тэгээд гэнэн дуртай гэдгээ одоо өөрөөх нь Twitter-т тухайн үедээ пост оруулж исэн чинь тэр даруй Twitter-ийнхаа 20000 даагчийг алцсан Otakuс гэдэг нь Японы платформ байдэг юм шиг байлээ. Тэгэдэг нь Otakuс дэр бас энэ анимен талар бичэнгүүтээ 100 саянг дангачаа тэр дөрөө алдсан. Тэгээд Otakuсээс баян хийлгсэн гэж байгаа юм байна. Дуртай зүйлээ илэрхийлсэн чинь л ийм хурдан одоо сошиал хайгууд төр нөлөө гарсан байна. Тэгээд хамгийн гол нь чи яг өнөөдөр сэтгэлээр унаххад байгаа чамд ингээд амьдрал хэцүү санагдчих юм бол би зүгээр чамд аним үз гэж хэлнэ. Яагад би гэхэр аним ч энэ одоо дан ганцхан хөөхлтэй ч юм уу ийм хөөхтэй үздэг төрлийн зүйл ерөөсөө биш. Тэр аним дэр чинь хүний амьжилтанд гарч байгаа тухай тэгээд өнхөр хин нэгэн эмгтэй хүнд хаягдаад ч юм уу хайртай хүндээ хаягдаад ийм лузер юм шиг мэдрэмж аваад явж яахт чинь тэрэн дээр хилж байгаа бааtruудих нь одоо хиллэг тэг ихлүүд нь чиний амьдралыг өөрчлөнө гэж хэлж байгаа. Тэг энэ дэр бол зөндөө олон анимуудын гойгой ихлүүдэг дурдсан заяо. Гэтэ би өөр ингэдэг яг анимыг ингэж голчилж үзтгүү болохоор Тэр болгоны та нартаа бол хаалцахгүй байх шүү. Бас нэрээ энэ яагаад ингэж эмгтээ хүний гол дүр дорт эмгтээ хүнийг нэ. Тэгээ яагаад бас ингэж эмгтээ гол дүрийн бааtruудтай аним үздэг w гэхээр одоо 40-32 настаа штэ тэгэнгүүтээ одоо ихвчлэн аж өөрийнх нь компанид ажилд орж байгаа хүмүүс чинь дандаа им зэд дж нрэсний доор ажил өөрөөс нь 10 гар уу 5 6 настаар юм дүү залуучууд байгаа штэ. Тэнгүүд энэ залуучдтай ойлголцохын тулд би зүгээр л аним үздэг гинэ. Тэгээд залуучуудын таарах юм анимег үзэж ирэнгүүд зүгээр тэрнээсээ ахаулаад би өөрөө хон шинээр ажилд авж байгаар шинэ залуучуудтайгаа яаж харилцах ву яах уу ийхүү гэдэг тэр харилцааны арга барилг анимес сурдаг гэж нэшүү. Ер нь бол баг энэ ярьслах үзэд анимес агхцул зөндөө байгаа юм шиг надад харагцсан. Нэрэ бас өөртөө ихтэй итгэл төрхилсэн гойгой гойгойын цаашэмтэй ер нь өөртөө ихэлтэй гэдгийг нь харуулсан их шлийг нь би та нартай хэлээ л да. Ролэнди хувьд бол дэлхий дээр хоёр төрлийн өргөтэй байдаг. Нэг нь ролэн нөгөөтх нь бусад ирчүүд гэж байгаа шүү дээ. Мэдээж хэрэг дэлхий дээр бас хоёр төрлийн л өмгтэй байдаг. Нэг нь ролэн дэд дуртай өмгтэй нөгөөтх нь ролэн дэд утаггүй дуртай болох өмгтэй ийн мэтчлэн ийм солитож гэх юм уу хэд өөртөө их төвлөлтэйж гэх юм уу иймэрхүү ихшлүүдийг хуваалцдаг ара Японд бас нийлээ алтартай. Тэгээд энэ ихшлүүд эрээч бас ер нь нийлээ алтартай хүү юм бэлээ. Тэгээд 2021 онд болохоор өөрийнхөө ийм номыг гаргасан Роланд Динглиш гэдэг. Энэ нь болохоор англи хэлний дүрмийг тайлбарсан тим дүрмийн ном юм байна. Роланд бас ингээд өөрөө англи хэл сурж байгаа хгүй юу? Дан ганцхан оди юг дий би Япон хэлтэй байгаад Японы эмгтэйчүүд ийм л ингээд хайрыг татна. Хэрвээ би ингээд Англи сурчих юм болов дэлхийн тал хүмүүст оо англиар ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр дэлхийн тал эмгэхтэйчүүдийн ингээд хайрыг татах болноо. Тийм ч учраас ганцхан Японд гээд би зах зээлээр хоригдод байхгүй. Ер нь цаашаа ингээд дэлхи рүү гарах зоригтой байгаа мүлээ баас дээрэс нь имэгтэйчүүдийг ааз жаргалтай байлгах нь дэлхийн хамгийн агуу бөгөөд хамгийн сайхан зүйл гэж төрэр боддог. Тэмч жас одоо ингэ гэдэг имэгтэйчүүдтэй холбоотой ийм ажлыг хийдэг байх нэ. Хост хүмүүс болохын гэдэг үсээ янз бүрийн өнгөдэр боддож байгаа швтэ. Тэгээ ялангуяа юм шар өнгө бол тугээмэл байд юмаа. Тэгээ 2021 он хүртэл хүртэл бол шар өстэй байсан. Тэгээд гів гэн итгэн сайхан 2023 онд үсээ хав хара өнгөр ботцсон. За хар өнгөөр бодно гэдэг бол хоостоодын хувьд швэ нэг бол тэр карьер өрхж байгаа салбар өрхж байгаа гэж ойлгож байна. Эсгүй бол найд зөхөнтэй ч юм уу тийм ер нь бол тэр карьер өрхж байгаа гэсэн ойлголтыг төрүүлдэмэн. Тэм болохоор ихэнх хүмүүс ялангуяа менежерүүд нь хүртэл роландыг за цаашид ингээд хоостаа хийхгүй юм даа гэж бодож исэн гинэ. Тэгээд удалгүй роланд өөрийнхөө YouTube каналаараа энэ Японы алдарч жүжигчнээ те ингээд хосууд болж байгаа гэдэг өөрийнхөө харилцаага ил болгосон. Тэгээд энэ жүжгийн тухайд гэх юм л Японд бас үнэхээр алдартай игдүүтээ хөөхөн гэдгээр нилээн танигдсан баггүй теэ энэ хоёрыг боллоо ингэдэ хүмүүс бүр үнээр тохирох гой хосод гэж тухайн үедээ бодчих илаа яагаад гэвэл роланд чи өөрөө теэ ингээл маш тийм эмгтэжтэй хайр татдаг гой залуу байгаад байгаа штэ тэнгүүд эмгтээн хүтэл юм гой түгс эмгтэ болчихж байгаа. Тэгээд энэ хоёр ингээм хамттай байгаа ялангуяа эмгтэгийн хөндөвд гэх юм бол роландын герт байгаад нуруунаас нь твэрч меврэл роландын найз бүсүүг нь усч байгаа хэсэг гэл тухайн үедээ бол ун хэр том мэдээ бол байсаг Японд. Тэгээ заа за энэ хоёр үерхэд байгаа юм байна гэсэн чинь 10 хоногийн дараа Roland өөрийнхөө YouTube чаналеар дахиад одоо Behind the Scenes буюу одоо тийм энэ хоёр зүгээр ингээ маркетингийн чиглэлээр хамтарч ажиллаж хос болсон юм байна лээ дээ. Тэрнээс бол яг амьдрал дээрөө бол ингээ үерхэж муу ирхээгүй юм аа лээ. Тэгээ хүмүүс бас яагаад энд нь үерхэж байгаа гэдэгт нь итгсэн бэ гэхэр жүжигчний тухайд ингээд ямар залуу дуртай вэ ч юм уу дуртай залуугаа хилээч чиич гэдэг юм уу те ийм их төрлийн асуултуудад дандаа ингээд ролэндийг дурддаг байсан юм яг нь те ролэндийг гоё залуу гэж боддог ролэнд дуртай байсан учраас энэ хоёрыг үерхэж байгаа гэхэд бол ихэнх хүмүүс гайхаагүй ингээ үнгэ, баяртайгаар хүлээж авч гисэн гэтэл яг нэг үн нь энэ бүгд чинь үнэн биш байсан те ролэнд хидээх эмэгтэй хүнтэй яг ингээ гэрлээд хайрц дэглийн холбоотой болох вэ гэхээр юу нь бол одоохондоо бэлэн биш байгаа. Одоо бол зүгээр цагийг зугаатай өнгөрөхтэй айл уулах олон юм гой сайхан эмэгтэй чөтө уулзаад амьдралыг мэтэрхэл хүсэлтэй байгаа гэхдээ яг амьдралд нь олон имэгтэйчүүдтэй байхаас илүүтэй зөвхөн тэр имэгтэйтэй байх нь өөрт нь хөгжилттэй сэтгэлд нь тайван тийм гой мэдрэмжүүд авчрах юм бол тэр үедээ ингээ гэр бүлтэй болноо гэж хэлсэн. Тэгээд үнээр кьут өхөрдам игдүүтэй тим имэгтэйд дуртай. Тэгтээ хизээний цаг тэр имэгтэйг нь гараад их юм бол карьериээ дуусгаад тэгэл тэр имэгтэйтэйгээ гэрлэх бүрэн боломжтой байгаа. Тэд бас нэг ухаантай шийдвэрч гэх юм уу? Авто нэг нэг амтрал ийн харах үнцгэнд бас надаа ингээд гой санагддаг аахгүй яасан бэ гэсэн чинь Ролендийн гэр үнэхээр минимали минимали минимал заа юу гэрт нэг тол байга элдв төрө тэм олон тавилга байхгүй за нэг байга тавилгаудын нэг нь бол шатныхын доор байрлагын ликорийн 50 заа юу маш тэм үнэтэй ликор байгаа даахгүй тэр ликорийг ингээ хаяда нэг уудаг за тэгэл бар болоо за хувцсныхын өрөөнд ороод амарлаг хувцтай байгадаг гэсэн чинь ер нь нэгэн костюм байгаа тэгээ нэгэн гон цаг байгаа нэгэн шүхр байгаа. Тэгэд энийгэ тайлбарлахдаа би ингээд альва зүйлээс олон юм авахыг юроосө хүсдэггүй бүх зүйлээс нэг л гэтээ хамгийн чанартай хамгийн гоё өөр таалагцсныгаал авдаг гэж байгаа. Өөрөөр хэлбэл тэр цаг нь аср үнтээ тэгэд өөрт нь таалагц учраас авсан аа шүхрэн ч гэсэн энгийн нэгэн одоо юу энгийн нэгэн шүхр юроосө биш ингээд тусгаа ингээд паргээс мэсрэг хийсэн маань тийм үнтэй шүхр заяа тэг гих мэтлэн гэр нэг олон юм байхгүй дандаа дуртай юмудаас нэг нэг зүйлүүд л байдаг бас ажлыг буу ажиллахаар харах үнсгэн ингээд байгаа байхгүй хост чинь ер нь бол ирэхтэй хүний залуу насныхын карьер юм байна л да яг л нөгөө нэг загвар өмсөгч интершик гэсүүхгүй чи аль болох өөрийнхөө хамгийн залуу үе дээр байгаад дээрээ имэгтэйчүүдийг өөртөө татааж одоо ингээд ер нь бол чи их мөнгөтэй байна гэсүүх шүү дээ тэгээд ролен талбарт та ирэхүүд ягд хост болдгоо гэхээр аа амрах мөнгө болох юм зүгээр имэгтэйчүүдээ баран ингээд зугацал юм мөнгө олчих юм биш гэж боддөг учраас маш олон хүмүүс хост болдог тэгэд маш олон хүмүүс карьерээ дуусгадаг а урт хугацаанд явж байгаа олон хүн танигдсан хоостууд гэдэг бол л яг хости мөн мөн чанарыг ойлгоц хүмүүс л үлддэг гэж хэлж байгаа байхгүй энэ за яг хаа амар мөнгө олдог байж болох юм гэтээ энэ чамаас асар их уур чадvaryг авдаг учраас тэр уур чадвартай тууштай байж чадсан хүмүүс л ийм хостиг олон жил хийдэг гэж байгаа тэгээд ролэндиивд бол л одоо жоохон 32 настай гэхэр хостийнхаа карьер дундаа жоохон хөшөндөө ороод байгаа шээ тийм үү хөшөндөө орох гээд явж байгаа ч гэх юм уу тийм ч учраас Хоосторо маш их хэмжээний мөнгө олж байгаа гэсэн тэргийг олтныхаа зоргоор бас ингэ зарлагдаад байдаггүй яагд вэ гэхээр хүмүүс ингэдэг гинэ яг өнөөдөр ингэдэг энэ сард их мөнгө олчихгонгод заа за би дараа сараас ингэ мөнгөө хураач чая за би дараа сард л хүссэн юм авчия тэ одоо энийг ингэ л үрчгий гэд юмэг дандаа дараа дараа гэж хойшлуулад байгаа гэдэг учраас гар дээр нь ямар ч юм улддаггүй хоосон байгаад байгаа дийдик а харин миний хувьд бол би хоостоор дамжуулж олсон юм ит хүрэн гээд байгаа шүү мөнгөө энэ мөнгөө би дараа нь надад ингээд тогтмол мөнгө болгох зүйл санхүүжүүлдэг. Жишээ нь гэх юм бол тэрэр маш олон бизнесүүдтэй. Саяхан гэх юм бол minimized нэртэй өөрийнхөө хувцасны брэндиг гаргасан бас өөрийн гэсэн итал ресторантай Schwarz гэдэг компанитай Тэгэд өөр юм гэсэн the club гэсэн нэртэй юм hosting clubтэй байхгүй юу. За гих мжилнгээр амар олон юм тус тустай юм бизнесүүдтэй. Тэгэд өөр хэлбэл одоо юу гэдэг юм би хосто хийхээ болсон ч гэсэн надад өдөр тотонд орлогын их усүр маань болох өөр бизнесүүд байдаг. За тийм YouTube дээр хүмүүс миний бичлэгийг үзгэ болсон, үзггүй байлаач гэсэн. Надад YouTube-ээс гадна өөр одоо ингэ дөрлөг их өсвөрүүд байгаа учраас төрөндөө би ингээд сэтгэлийн зовнил байхгүй болно гэж хэлж байгаа. Надад бол энэ юу нүгхээр их таалагдсан баггүй. Тэгээд бас дээрээс нь хэдий ингэ чи YouTube-ий хийгээд ч юм уу хартаа хийгээд ингэж мөнгө олоод явж иж болгочихсон чи насан туршдаа хаостаа хийж чадахгүй насан туршдаа youtube хийж чадахгүй учраас чи өнөөдөр тэр олсон мөнгөө ямар нэгэн байдлаар дараа нь чамд өрөөгөө өгөх зүйл хөрөнгө оруул зүгээрээ гэж хэлж байгаа аахгүй юу Сошиал медиа дээр тийм их цагийг өнгөрөөдөггүй өдөр 5 минут Instagram дээр цаг завсруулдаг 1 минут Twitter ухадаг за тэгээл болоо. Тэг гээд гэртээ ингээд илүү дутуу залгуур малгуур юмууд ингээд одоо юу гэдэг вэ? Харцат их мэддэг ээ. Яа юу байд юм бэ? Нэг ханд илүү дутуу юмнууд байдаг швэ. Тийм юмнуудад юу ч ус дургэ. Гэ харахаар ингээд нэг жоохон ядаргаатай гэж тайлбарлах юм ядаргаатай санагдаад байдаг. Тийм болохоор ингээд гэртэн ингээд цинеглэч минеглэч юм илүү дутуу залгуурны юмнууд баг байдг хүмбэ. Нэрэ өглөөний цай дээр юу уудаг гэж бодож танаар яг энэ дэр гарч агачлан бүхэл бүтэн 14 төрлийн өөр нэмэлт бэлдмэлүүд тэг эдгээр нь витамин бол биш тааяа яг эрүүл мэндээ дэмжиж байгаа талбар биш харин эсрэгэр нөгөө гоо сайхныг нь дэмжих гоо сайхны төрлийн нэмэлт бэлдмэлүүд юм. Яавал өөр хон гоо сайхан гудаан хадгалж үлдгүү гэд тэр зүйл дэх анхаарл хандуулдаг учраас одоо эдгээр нэмэлт бэлдмэлүүд нь түүний өглөөний цай болдаг. なんで、まあ、不健康そうに見えるかもしれないですけどこれなんかやばそうな人みたいに見えるかもしれないですけど、まあ、美容のサプリビタミンとかえあ息全部どうですか、うん、<laughs> 一口でも十字杯飲んでる маа зөөлнө даа нэрэл даа. За хөрхчөөрн дүүрэн болол дандаа им хаваа уснууд байдаг. Энэ хаваа усн оо хавааас ирсэн уснууд юм болов ус го зүгээр хаваа гэдэг нэр тө ус юм уу гэдгийг нь мэдхгүй. Тэгэд энэ ус авангуудаа маш гоё тийм им шампейн хунданд хийгээд гол өрөөнийхөө бодон дээр хөвтөнгүүдээ цонхных хо хүсхийг бүгдийг нь онгоолгоод нарны гэрэл төвтт темэн. Тэгэд Хаус нь болохоор гаднаасаа ингээд бүгд дээр UI IT-ийн хамгаалттай гэрэл учраас борлонч гэдэг юм уу эсвэл наран чанагдан гэж санаа зовтолхгүйгээр нарны гэрэлд хөвтдөг. Тэгээ энэ нь өөрийнх нь хувьд бол бясалгал. Тэгээд үргэлж дандаа юм хар нүдний шилтэй, ер нь дандааж нүдний шилтэй явдаг. Яагаад вэ гэхээр хоёр шалтгаантай. Нэг нь гэх юм бол наранд тиймч дуртай биш гинэ. За нэг талаараа өөрийнх нь ажил дандаа шөнө явдаг штеп. Орой ингээд хүмүүс ажилласаа тараад гэртеэ ирж явах тажилда бэлдээд ажил руугаа явдаг. Тэгээд өглөө нар дөнгөж мандчихт ч юм уу те. Тэ, тэр үед гэртеэ орж ирдэг учраас нарыг тэмчих хардаг го. Тэмч учраас наранд тэм дуртай биш. Хоёрдог нь гэх юм бол төүний ирээдүүр үүнхээр гэрэлтэй байдаг. Ингээд харахад ч нүд гельбом учраас дандаа нүдний шил зүүдэг гинэ. Тэгээд хин нүдийг нэгцэлж харах ихтэй вэ гэхээр яг өөртөө төлбөрийг нь төлөөд хост үйлчлэгийг нь авж байгаа хүмүүс эмгтэж үйд байгаа штэ те. Тэр хүмүүсд ингээд нүдний шилээ авж нүд нүдрүүгээ харж ярилцдаг тийм боломжтой юм биш үдээ тийм болохоор энгийн хүмүүс бол бас ингэ шууд нүдийг нэгцэлж харах боломжгүй тийм ч учраас бүх цаг үед бол нүдний шигтээ байдаг гэртээч гэсэн нүдний шигтээ байдаг одоо ингэ нарны бие шараад сууж байгаа хин харах юм бол бас л нүдний шигтээ байгаа зү үгүй юу За ёотойч юм сонирхолтой, амьдралтай, сонирхолтой, хачилттай юм байгаа зү те. Тэгээд Roland-ийг нөгөө нэг яг host club болох The Club гэдэг нэртэй энэ клуб нь болохоор яг тэ р хоостууд байдаг альтертэй Японы гудамжинд байсан. Гэхдээ ковид гараад нэг хэсэг үйл ажиллагаагаа хийгээгүй хаагцсан мэлээ. Тэгээ ямартайч энэ клубийн бусад клубдээс ялгадаг нэг онцлог гэх юм бол ихэнх одоо host club-уд гадаа ингэж хоостуудын зургийг нь тавьд юм аа хүмүүсийн анхаарлыг татаж, үйлчлүүлэгчээ татахын тулд клубын тухайд бол юу тийм юм байхгүй гаднаас нь харахад ингээд нэг тим анхаарал татгууч байдаг тэр барилга дотор ороод тусга live дээр орж иж роландтай уулзах боломжтой болсон. Тэгэд яг одооний карьер нь бол миний бодлоор роланд 2017 онд яг өөрийнхөө хостийн нэрийг роланд болгосон байхгүй. Тэрнээс өмнө бол яг ийм нёртэй байсан. Тэгэд яг роланд болсон цагаас эхлээд карьер нь надад нэг тим айхтар өссөн юм шиг санагдаад байгаа. Тэгээд та нарын хувьд өмнө нь хост хийдэг залуучуудыг сон уч тийм үгүй тэгээ энэ залуучдийн талаар юу гэж боддгоо тэр талаараа сэтгэлээ хуваалцаарай тэгээд та нарын хувьд ролн үнэхээр анхаарал татхойд тем сэтгэл татхой царагдчих нь би нэрээ хальт ингээд нүдний шилтэнд харсна чинь надад бүр ингээд яг Майкл Джейксон ч юм шиг тем сэтгэлгэлийг төрүүлсэн ш тэ тэм айхтар айдлын биш гэсэнд ингээд хайлт харахад бол төс төйж магадгүй гэж бодоод байгаа тэгээд ямар ч таш надад үнэхээр ачаалтай санагцооч та нартай ярихгүй бол болохгүй гэж бодоод инхүү дугаараа хийчлээ тэгээд дараагийн дугаараар уулзтлаа төр баяртай тэг тэг мэдээч хэрэг одоо хүртэл subscribe дараагүй зөндөө хүмүүс байгаа учраас subscribe ан дараа фуланга дэмжгээ тэм мартарай дараагийн дугаараар ямар бичлэг үзмээр байгааг коммент хэсэгт үлдээгээрэй